оруулахад хамгийн чухал зүйл бол яах аргагүй хүүхдэд харшил нөлөө үзүүлэхгүй хамгийн сайн чанарын шампуныг сонгох байдаг. Тэгвэл Shop Mongolia сувгаас танд Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн дөрвөн төрлийн жимсний найрлагатай хүүхдийн шампуныг санал болгож байна. Тарвастай, кокостой, гүзээлзгэнтэй, жүржтэй гэсэн дөрвөн төрлийн жимсний найрлагатай энэхүү шампунь нь хүүхдийн нүдийг хорсгохгүй, харшил өгөхгүй, а мөн дээрээс нь давхар ангижруулагчтай гэдгээрээ онцлогтой байгаа. Ингээд энэхүү дөрвөн төрлийн жимсэнд агуулагддаг витамин, амин дэмийн талаар танд товчхон мэдээллийг хүргэе. Тарвас нь антиоксидантаар баялаг жимс бөгөөд энэ нь эд эсийн үйл ажиллагааг идэвхжүүлэн хүний биеийн үйл ажиллагааг муутахаас хамгаалах ач тустай. Мөн А, С, B1, B6 амин дэмүүдийг агуулдаг бөгөөд бета-каротин тарвасанд их хэмжээгээр агуулагддаг. Гүзээлзгэн жимсийг хүүхдэд хамгийн сайн жимс гэлцдэг. Учир нь кали, магний, өсөлтийг дэмжих хамгаалах үйлчилгээтэй бодисуудыг агуулдаг. Мөн гүзээлзгэн жимсэнд маш ихээр агуулагддаг фолийн хүчил, витамин B5, B6 гэх мэт эрдэс бодис нь таны үс уналтын эсрэг байдаг бөгөөд магний, зэс агуулагддаг нь мөөгөнцрийн эсрэг буюу хагатахаас сэргийлдэг байна. Жүрж жимс нь эрүүл мэнд гоо сайхнаа хамгаалах хамгийн үр дүнтэй жимс юм. Жүрж нь витамин С-гээр баялаг тул ханиад томуу эхлэх үед үр дүнгээ өгдөг байна. Хүний биеийн дэх хорыг сарамжуулах үйлчилгээ үзүүлдэг. Харин кокосны тухайд кокос хэмээх нэр нь Португалийн коко буюу сармагчин гэдэг үгнээс гаралтай. Кокосын мод нь 27-оос 30 метрийн өндөртэй 15-аас 45 см диаметртэй байдаг байна. Кокосууд 8-аас 10 сарын дотор гүйцэд боловсордог бөгөөд витаминаар маш баялаг юм. Эдгээр дөрвөн төрлийн жимсний найрлагатай хүүхдийн шампунь нь хүүхдийн нүдийг хорсгохгүй, давхар ангижруулагчтай гэдгээрээ давуу талтай. Таны үхээрдэм хүүхдийн үсийг намирсан зөөлөн, гялалзсан эрүүл байлгаж, анхилам жимсний үнэр нь тааламжтай мэдрэмжийг төрүүлэх болно. Хүүхдийн шампуны тухайд бол та өөрийнхөө хүүхдийн идэх дуртай жимснээс тухайн жимснийх нь үнэртэй шампуныг тохируулан авч өгөх боломжтой юм шүү. Ингээд захиалан авахыг хүсвэл 7025 25 утсаар захиалаарай.